3 эхэлсэн. Энэ дотор одоо нөгөө нэг энэ дотор одоо нэг цаас ч юм байгаа. Гэхдээ нэг шүдэнд судалж үзье. Цаас нь хүрэхгүй л бол. Хүрэх юм бол жижээ. Жоохон ингэхтэй. За, бөө. Ой, яач вэ? Сэтэл цаас аймар болоо дэлбэрэлсэн шүү дээ. Микрофон жоохон эндоо л ширээн дээр. Тэгээ шууд ёо, энэ сум нь яах гээд байна. Тэгээ чи сумын янзлахтай. За, зулж эхлүүлсэн шүү. Би яг микрофон яг доороо тавьчих, бууны доор. Тэр буун дээр холбочих юм бол бараг энэ микрофон эвдлэх юм шүү. Тийм ээ. Оо, ямар гоё галтий. Яа, нүүрлөө. Ёстой тийм юм шүү. Илүү дахиад үздэг юм бол аймар утаа гартлаа шүү. Нүүрлээ өрсөлдөхгүй бол. Унталсан болж. Унталсан болж сая түрүү миний ёстой нүүрлэл хүслээ ёстой жийж болох шиш. Яг унталсан болж. Аа, аймар галсан. Аа, сум шүдэнзээ гаргасан. За, одоо буудъя. Тэгээ микрофоны өөрөө хажуудан байрлаа. Та нар их төлөөлөхгүй л бол. Йоо. Аймар утаа гарч ш. Фү. Фү. Аймар. Энэ Counter Strike 2 юм шүү хэ. Вэ энэ бүр аймар халдсан биш. Нөө. Өөр надад аймар гоё арга ороод тэлчлээ. Шүдэнзтэй бодвол яа тийм. Ой, чаас. Йоо. Фү. Фү. Тэр сум хийх үлдсэн бэ. Тэгээ энэ харалтай. Энэ одоо юу болцсон юм бэ? Аймар даргацтай. Би сумаа авч үзье. Энэ миний зарим дуу сонсохгүй байгаа шиг микрофон авахаа мартчихаж. Сумаа авч үзье. Аймар юм болчих. Энэ буудвал яа тийм бол. Өө, энэ өө яатсан? Энэ тал нь бол буд болцсон биш. Тэгээ чи энэ part 4 дээр уулзъя. Ингээ бичлэгийн хугацаа дууслаа.